За Монгол улсын хүний эрхийн үндэсний комисс үргэлж гарах нь Ганбаатар хоогт гаачлан миний бие урд өмнө нь заллан мэхлэх гэмт хэрэгт болон хүнийг шатааж алах гэмт хэрэгт холбогдож байгаагүй билээ. Монгол улсын сайд засгийн газрын хэрэг эхлэх газрын дарга амар байсгалан хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбаатар Улаанбаатар хотын дарга Сумяа азар иргэн Ариун Туяа иргэн Дээ инх жаргал нар нь олон нийтийн цахим сүлжээг ашиглан удаа дараа гэмт хэрэгт гүтгэж байгаа. Монгол улсын үндсэн хууль заасан иргэн миний эрхийг хүний ихэд зөрчигдөж буй учраас Монгол улсын иргэн гэгаа учраас миний эрхийг хамгаалж иргэн гаа учраас намайг цагаатгаж өгнө үү гэд бас ингээд гариусгээ зураад ингээд яасан байгаа. Одоо иргэн гаа учраас одоо Францад одоо нөхцөл байдал нэг ямар байгаа вэ? Хамгийн сүүлд хэзээ албагдсан? За гаа ачхтаа ер нь бол 2 хоногийн өмнө уцаар ирсэн. А цаадч мал уцаар ярих үед бол холбогдоод ярьж байгаа. А тэгээд нэг сайхан мэдэн Монголын ард түмэндээ хүргэхэд Монгол улсын нэг шувуу ажиллагаа гэдэг байгаа шүү дээ. Тэрэнд гаа очи нэр орсон байсан тий. А Франц улсаас тэр шувуу ажиллагаанд нь гаа очиг өгж явуулахгүй гэсэн шийдвэр гарсан. А тэгээд гаа очирвал тэнд хугацаад ялаа одоо дусгаад Монгол руу өөрөөх югаар ирнэ гэсэн үг. Ирүүл мэндийн байдал бол дайгуу сайн байгаа. Тэгээд одоо хилээ сурж байгаа тэнд бас нөгөө тэмцлийнхэн одоо номыг бичиж байгаа.